Үзэгчдээ манай институтэд Монголын үндэсний барилгын үндэсний ассоциацийн гүйцэтгэх захирал Түмэнжаргал ажиллаж байна. Үзэгчдээ өнөөдөр танд хаврын мэд төргий. Баярлалаа. Та бүхэн нарийн мэд төргий. Тэгэхээр сая үзэгчдээ бас тоо мэдээллийг үзүүллээ. Орон сууц судалдаж авч байгаа байдал үүн гэдэг асуултууд бас хөндөрсөндө болж гарч ирж байна л да. Нийлүүлтийг дэмжсэн засгийн газраас гаргасан 1.1 их 80 төгрөг барилгын салбарт ямар ч байсан өсөлт хөгжилтэнд нь олон хүчтэй нөлөө үзүүлж байгаа юм байна. Гэхдээ үнийн асуудал гарч ирж байна л да. Тэр зээлийг авсан, санхүүжилтийг авсан барилгын компаниуд хизээ үр дүнгээ харуулах вэ? Үр дүн гэдэг нь нөгөө иргэдэд өндөр үнэтэй орон сууц нийлүүлэх биш. Үнийн хөөргөдлгүй орон сууц нийлүүлэх ин явц нь хизээ ажиллагдаж эхэлнэ. Ха, ер нь бол шинжлэх ухааны газраас 2012 оноос эхлээд 13 онд бол барилгын салбарын орон сууцны эрэлт нийлүүлэлтээр нэлээд олон арга хэмжээнүүд авлаа. Тэгээ энэ дээр болохоор нийлүүлэлтэнд нийлүүлэлтийг ихсгэх юм эрэлтийг эрэлтээр бол одоо хөнгөлтэй зээл өгөх дэмжлэг маягаар тий. Тэгэхээр 8% одоо хүртээ зээл гэж одоо урт хугацааны зээл гарсны дараа бол эрэлт бол нэлээх өссөн. А энэ бол сургаар бас үс явлууд байгаа. А нийлэлтэндээ дэмжиж гаргасан мөнгө нь болохоор үнийг тогтворжуулах чиглэлд нэлээд байсан. А тэгэхээр зах зээл дээр бол маш олон одоогийн байдлаар бол нэг 50 орчим мянган орон сууц баригдаж байна. А тэгэд 13 оны хувьд бол нэг 13 ондоо бол одоо ашиглалтанд орсон 7500 орчим орон сууц. А 13 ондоо төлөвлөгдөж байгаа нэг 15000 орчим орон сууц ашиглалтанд оруулахаар үлдсэн нь бол дараа жилээс ашигланд орохоор ийм баригдаж байгаа орон сууц одоо байна. А тэгэхээр ер нь бол жил бид нар сүүлийн одоо 10 жил орон сууцны үнийг судлахад бол жил бүрийн намар бол орон сууцны үн өсдөг. Тэгэхээр одоо дундаж одоо бүх жилүүдийн дундаас харахад бол энэ жил бол бас тийм их өссөн бол харагдахгүй байгаа. Дундаж 20% өссөн гэдэг бол өндөр өсөлт биш яг. Одоо ер нь бол жил болгон тийм өсөлттэй бай. Намрын хувьд бол яг гэвэл одоо манай орнд бол барилгын цикл хавар эхлээд намар дуустал дуусах шатндаа бол ерөөхдөө барилгын өсдөг. За саяны хувьд болохоор ягаад ингээд орон сууц цогцсон өсчлөө гэхээр 8% хүртээ зээлийг бол хвчлэг дуусцсан барилга буюу үл хөдлөхөргийн гэрчлэгэд гарцсан барилга өгч байгаа. Тэгэхээр тийм барилга бол зах зээл дээр 100-ийн хувьд бол их байдгүй. Намар одоо өдөд нөлөөх байдаг. Аа тэгэхээр тэр үед бол хуч орон сууцнууд ялангуяа төсөлд хамрагдаж болох шалгуур үзүүлэлтэд авсан орон сууцны үн бол нөлөөх өссөн. Аа хүмүүс бол тийм эрэлт хэрэгцээ маш их байсан. Бас 8% хүүд одоо шалгуур танг хэмжээний одоо орлоготой дундаж болохтой иргэд бол маш их байсан гэдэг нь бол эндээс харагдаж байгаа. Аа нийлүүлэлтэнд зориулж нөлөөх одоо мөнгө засгаас буюу Монгол банкнаас одоо гаргасан гэдэг. Тэгэхээр энэ мөнгө бол мөнгөний үр дүн бол бас одоо тийм хурднаар одоо энэ зах зээл дээр гаргаж гарч чадахгүй л дээ. Яг энэ ондоо бол гарахгүй. Яг хоо энэ ондоо гарч эхэлж байна. Гэхдээ дараа жил бол илүү их одоо үр дүн нь харагдаж мэдэгдэх юм хэрэгтэй. Яг гэвэл одоо тэр мөнгийг шугамшилжинт дэлхийн зориулсан мөнгнүүд гаргацсан байгаа. 118 дугаар тогтоолоор 200 орчим тэрбум төгрөгийг орон сууц барьж байгаа хороол одоо тэхин төлөвлөлтөд зориулж гарсан байгаа. Тэр ажлууд бол сонгон шалгуулалтын явагдаад эхнээсээ дөнгөж хийж эхлэгдэж байгаа. Мөн барилгын материалын үйлдвэрлэл буюу худалдаан зориулж гаргасан мөнгө байгаа. Энэ бол ерөөхдөө бас харьцангуй нэг үүргээ гүйцэтгэсэн. Одоо үнийг тогтворжуулах буюу тэр чиглэл дээр. Зарим нэг удирдлын чанартай асуудлууд бас гарсан байж магадгүй. Нийлүүлэлтэнд зориулж яг орон сууц барьж байгаа одоо компаниудад зориулж одоо өгсөн хөнгөлтэй зээл 385 тэрбум төгрөг орчим. Тэр мөнгө бол яг орон сууц барьж байгаа компаниудад бас яг яаж хүрсэн гэдэг нь одоогор бол манай ассоциацийн гишүүн компаниудын хувьд бол мэдэгдэхгүй байна. Тэрийг бол олон нийтэд зарлаагүй. Гишүүн компаниуд энэ мэдээллээ ил гарахгүй нэ гэсэн үг. Аль эсвэл төв банк энэ мэдээллийг ер нь төв банк уу барилга хатагт яам бол энэ нэг бол зарлаагүй байна. Бид нэр бол манай гишүүн байгууллагад 100 орчим компаниуд байхад өндэс бол 40 орчим нэг орон сууц барьж байгаа. Тэгэхээр эндээс бол яг нийлхэн зориулж авсан компани бол 1-2-оос хэтрэхгүй байгаа. Тэгэхээр яг ямар компаниудад ямар шалгуураар одоо яг ямар одоо хэмжээнд баригдсан орон сууцанд өгсөн гэдэг нь бол тодорхойгүй. Бид нар одоо энийг авах гад дилээ хөөцөлцөд авч чадаагүй байгаа. Ер нь бол энэ эдгээр одоо нэг томоохон хөрөнгө оруулалтын чиглэсэн одоо нийлүүлэлтийн мөнгнүүдийн үр дүн нь бол бас тийм хурдан гарахгүй л дээ. Яг л энэ ч өөрөө нөгөө барилгын хөрөнгө оруулалтын асуудал чинь урт хугацааны циклээр явдаг болохоор за өнөөдөр одоо нэг сарын дараа 2 сарын дараа гарна гэхэд бас зү. Харин яг шалгуур үзүүлэлт дээр бол 80% дээш гүйцэтгэлтэй байранд тийм одоо компаниуд өгнө гэсэн тийм юм байсан бол бас нөлөөлж магадгүй. Гэтэл яг тийм шалгуур үзүүлэлт байсан эсхийг бид нар мэдэх одоохондоо тэр мэдээллийг үс авч чадахгүй байна. Яг энэ 385 тэрбум төгрөгийг авсан барилгын компаниуд
иргэдэд ямар байдлаар одоо ямар үнтигээр орон сууцаа нийлүүлж байна вэ гэдэг мэдээлэл иргэдийн хувьд бас олон нийтийн хувьд их анхаарал тавьж байгаа асуудал юм л да. Ягаад гэвэл үн өсөд байгаа асуудлын та нарын зээл авсан мөнгө авсан барилгын компаниуд үнэ нэмэгдүүлээд байгаа юм биш үү гэдэг юм хардлага шүүмжлэл байна. Энэ тал дээр тэгэхээр манай барилгын асууц бол гишүүн компаниудынхаа одоо эрх ашгийг хамгаалсан төрийн бус агуулга. Бид нар ажлын албаны хувьд бол тэр компаниудынхаа одоо зах зээл дээр зүг байх тийм гишүүн компаниудынхаа төлөө ажиллах хэрэгтэй. Манай гишүүн компаниуд бол энэ зээл хөнгөлтөө зээлэнд бол хамрагдсан компани бараг байхгүй. За тэр гишүүн компаниуд бол барилгын одоо Монголын барилгын салбарын голлох компаниуд. За ерөнхийдөө бол нэлээд томоохон голлох компаниуд бол байгаа. Тэгэхээр эдгээр компаниуд бол тэр хөнгөлтөө зээлийн хөтөлбөрт бол хамрагдаагүй. За гишүүн биш компаниудаас л хамрагдсан мэдээлэлүүд байгаа. Бид нар гишүүн компаниудынхаа мэдээллийг л авч байгаа. Тэгэхээр нийлүүлсэн зориулсан мөнгнөөс манай одоо яг орон сууц барьдаг орон сууцнд хөрөнгө оруулдаг 40 гаруй компаниудаас бол нэг нь ч аваагүй. Тэгэхээр яг хөө бид нар бол бас Монголын барилгын үнсний хацаацны бүх барилгын салбарыг төлөөлнө гэж бид нар хэлэхгүй л дээ. Тэгэхээр энэ мэдээллийг зөвхөн олон нийтэд Монгол банк юм уу барилга хатгалтын яам засгийн газар бол зарлах ёстой юм байна. Уулна. Тэгэхгүй бол одоо ингээд барилгынхан маш их мөнгө авчаад тэгээд ингээд үнэ болохгүй байна. Ингээд баг барилгын салбарыг ухсан байдалтай байгаа юм. Тийм. Тэгэхээр энийг бол би зарлах ёстой байх гэж бодохгүй зарлах байлгүй гэж би одоо найдаж байна. Танай барилгын гишүүн байгууллагууд манай барилгын салбарын хэдэн хувийг бүрдүүлдэг юм бол үйлдвэрлэдэг юм байна. Яг нь ер нь л тэгж хэлвэл бас хэцүү. Манай барилгын Монголын барилгын үндэсний ассоциацт бол хэвчлэн үл хөдлөх хөрөнгөнд хөрөнгө оруулагч буюу барилга өсөлттэй ерөхийг үүсдэг томоохон компаниуд одоо нэгдсэн байдаг. Тэгээ энэ утгаараа бол яг бид нар яг энэ нийлүүлсэн зориулсан мөнгө гэхэ бид нар манай гишүүн компаниудаас авч өгөх талаар нэлээ ярилцсан л да. Тэгээд энэ дээр бол манай гишүүн компаниуд арилжааны банкуд очиж хандхлаэр за бид нарт бол аль үе тэр мөнгө гаргаад дууссан. Харин та нар зүгээр арилжааны зээл авч болноо. Сарын 1.5-аас 1.8 одоо 2% хүүтэй. Тэр чинь болохоор жилдээ бол нэг 18-20% хүүтэй болж байгаа. Угаасаа л уламжлал, угаасаа л тэгж зээл авч байсан тийм. Харин энэ 385 тэрбум төгрөгийг бол засгийн газар Алтан хаяг сайд бол бүтээн байгуулалтын цагаар ярих та. За Улаанбаатар хотод бол жилийн 7% хүүтэй, орон нутгийн 5.5% хүүтэй. За энэ дээр бол арилжааны банкуд эрсдэл буюу үйл ажиллагааныхаа зардлыг нэмээд